Сайн уу? Сайн. Чи юу ч вэ? Би хөтөлийг хөтөлий гэдээ харна. Хөтөлийг үгүй санагдаад тэгээ гараад ирлээ. Харин би ч гэсэн цутаад гараад ирлээ. За угаасаа хөтөлийж өрөө ичих болно шүү дээ. Энд чинь жоохон байж байгаа хэлсэн тийм ээ. Юурын намайг хичээлээс ирэнгүүт л аав ээ чи мэ өвөө багшид наар бүгдээр л хичээлээ хийгээч ээ гэлээч шít. Анги дээр явахад л багш хичээлээ хий, хичээлээ хий. Гэрд очихоор зэрэг аав ээ чи мэ өвөө хичээлээ хий, хичээлээ хий, хичээлээ хий гэл. Харин тэгэд бидний чи хизээд ээ найз настайгаа тоглоод гой чөлөө цагаа өнгөрүүлэх юм болж байна тийм биз дээ. За за хойлоо төвл. Яагаад хичээлээ хичээлээ хий гэдэг үсэхүү. Тийм тухайч би мэдмээр лээ шүү. За тэгье. Амьдралд хамгийн чухал зүйл нь өөрөө өөрийгөө аваад явчих, амьдралаа аваад явчих тийм чадвартай, ухаантай, хүчтэй тийм хүн болох гэдэг бол маш чухал. Аав ээжүүд яагаад хичээлээ хий гэдэг вэ гэхээр зүгээр л бодоод үзээ л да. Хичээлээ хийвэл ямар байх вэ? Би хичээлээ сайн хийгээ гэрийн даалгавраа сайн хийх юм бол онц сурна тий. Онц сурвал би илүү их одоо юу гэдэг хичээлээ их урам зоригтой болно. Багш нар намайг үнэлнэ, ангийнхан намайг үнэлнэ. Өөрөөр хэлбэл хүмүүс намайг үнэлээд ирэх тусам би илүү сайн байх гэж хичээнэ. Хичээх тусмаа би илүү их амжилтанд хүрнэ. Би сургуулийн амжилтаа төгсөн, ирээдүйд мундаг ажил мэргэжилтэй болно тий. Маш том амжилтанд хүрнэ гэх зэргээр ингээд маш жижигэн зүйл хэрнээ эргээд цаана дахиад маш олон том зүйлүүдийг агуулж идэг, багтааж идэг учраас ээж аавууд хэдийгээр яг ингэж тайлбарлахгүй ч гэсэн хичээлээ хийх нь чухал гэж бодож байгаа учраас хичээлээ хийгээд хийхгүй байгаа тохиолдолд сайн суралцахгүй байна гэж харж байгаа үедээ болохоор аав ээжүүд маань, ах эхчүүд маань тэгээд өөр багш нар маань тий чи хичээлээ хийх хэрэгтэй, яагаад хийхгүй байгаа юм гэдэг тийм одоо шаардлагыг бол тавьдаг. Тийм учраас бас хүүхдүүд маань ч гэсэн энийг өөртөө бодоод үзүүл зүгээр. Яг энийг хийснээр би ирээд 10 жилийн дараа, 20 жилийн дараа магадгүй би жилийн дараа хүртэл би ямар одоо болсон байх вэ? Энэ надад ямар ашигтай вэ гэдгийг л гол нь өөртөө бодоод үзэх хэрэгтэй байгаа юм л та. За, ийм үчиртэй юм биш үү, тийм ээ? Тэгэл бид нар шиг ингээ яа хичээлийг хийх юм болоо гэж бодож исэн хүүхдүүд маань ихсээ ойлгож авсан байхаа, тийм ээ? Харин тийм ээ. Бид нар гэдэг эцэг эхчүүд маань бид нарын цаг цавыг сайн харж байгаа. Тэгээ бид нарыг хэлэх гэж байгаа зүйлийг сонсоод бас ойлгоч ивэл гоё юм тийм ээ. Тийх зүгээр шті. Тэгэл бас бид нарыг ингээл бэ хичээлийн хэрэг чинь бас буруудахгүй тийм биз дээ. Харин тийм ээ. Тэгэл дээрээс нь ингээл яг гоё цаг цаваараа ингээл хийвэл бас гоё тийм ээ. Одоо хамгийн гол нь гоё хичээлийн тийм гоё зугаатай юм гэвэл илүү гоё тийм ээ. Харин тийм ээ. За за ямартай ч хичээлийн их хийс нэрэ буруудахгүй л юм байна. Тийм л юм байна тийм ээ. Хөөе, хоёлын гүгэлтэй кино үзэх үү? За за тэгье. За тэгье.